Одоогийн хуудсаа бүгдээ улаанг амар тавтай морил танго ажиллагааныхаа 3 дугаар ангийг эхлүүлцгээе. Өнөөдөр би хакер болох ёстой. Айлн маань болохоор эйжент болно. Тэгээ бид хоёр хоёр талд зэрэг бичлэг хийж авч байгааг бүгдээ мэдж байгаа. Учир нь бид хоёрын скрин хоёр өөр үйл явдлууд гардаг учраас ингэж зэрэг явж байгаа. Мэдгүй хүмүүс байвал ороод үзээрэй. Ямаа сонирхолтой байгаа. За тэгээ өнөөдөр бид нэг гайхалтай шинэ адил явуул хүлээж байгаа гэж найдаж байна. Лайка дараарай. Эхэлцгээе. За өнөөдөр би хакер болох. За өнөөдөр би эйжент болох. Эй, хоёр хакер болж болохгүй тийм үгүй за. Тэгээ хэн явж юм хулгайлах юм яа. Ер нь хулгайчод юм биш үү? Ер нь хулгайчод шүү дээ. Танго манго ч гэж ахш. Өмнөд Африк руу явлаа. Африк. За. Юу хөө бид нарт? За. Cypher. Cypher. And found out that a crooked industrial called Jay Brenning is hiring Cypher for the digital assassination of several competitors. The hit list is scheduled to be transferred to Cypher during Brenning's train commute. Your mission today is to board that train, identify Jay Brenning among the commuters, and intercept the transfer of the hit list. Good luck. Okay. Yeah. Ойлгосонгүй. Яг үнэндээ. Маш сайн ойлгосонгүй. Маш сайн ойлгосонгүй. Зүгээр л угаасаа хийх юм аль хий. Ойлгохгүй байсан ч хийнэ. За би яг одоо лефт руу орсон. Галтэрэг өн тээ? Чи галтэрэг юм уу эсвэл мань юу руу орчлоо? Метронд орчих шиг боллоо. Галтэрэг байна. Дөрвөн галтэрэг байна заяа тээ. Зүтгүүртэй бай. Дөрвөн байгаа юм. Locate J Brenning гэдэг хүнийг байрлал нь олох юм байна. Окей, за энэ зөндөө хүмүүс харагдчихээн. За би наа таалахч онгойлгож өгье. Хин гэдэг хүн гэсэн бай. Jayzig Brenning. Jayzig Brenning. Аха. За ингээд тус тусд нь ингээд скан хийх юм байна. Password breaker гинөө юу вэ? Юу вэ? За ямар дөрөв орны код өгнө чамд гэшөө. Тийм байна. Эхний 2 орны зөв хийсэн байна. Сүүлийн 2 орны буруу хийсэн байна гэж байна. Тийм юу гарч ирлээ. Аа за тэгвэл бүх хүний сканчих юм багта. Хүмүүс өөдөөс нараад ингэ юм хийгээд хаа. За пассенжер зорчигчдын нэрс байна да. Чамд ямар нэртэй хүн байна? Одоо наад чи байгаа. Окей, над дээр болохоор зорчигчдын нэрс хэрэгшэн харагдахгүй. Тэгээд ажил нь харагдчихээн. Тэгээд дурцаа юм бол харагдчихээн. Jayzig Brenning. Brenning. Надад байгаа лист дотор тэрний нэр байхгүй л хата. Brenning аа байна. За, Brenning заяо. 3 дахь 2 бага 2 дахь вагонд байгаа юм байна. Чи нанаас гар. Чи одоо вагон 3-т явж байгаа байхгүй юу? Аа за. Аа зөв чигээрээ. 2 дахь вагонд байгаа гэсэн үү? Тий, 2 дахь вагонд байгаа юм байна. За, окей, би 2-оор орлоо. За, тэгээд эрэхтэн хүн заяо. За, тэгээд аппликейшнууд нь гэх юм бол Metro Rail Regular, Crypto Money Maker, Church of Heaven гэдэг 3 аппликейшн харагдчихэйн. За, IP бас байна. IP ч юм харагдаж байгаа юм болоо. Окей, би эрэхтэн хүний олоодох юм. Metro Rail Regular, Crypto Money Maker, Church of Heaven гэдэг 3 аппликейшн. 3 аппликейшн л юм байна те. Тий. Окей, хайж байна. За, Crypto Market 3-т нь ямар аппликейшн гэлээ хөшөө? Church of Heaven. Окей, залбирч байгаа юм да. Энэ нөхөр юм шиг байна да. Энэ жоохон нууцлаг нөхөр байна. Jacobus Brenning гэж байна. За, наатаха скент та. Энэ юм шиг байна да. Энэ мөн байх хэвээр. А, биш байна. Эхний 3 цифр нь зөв, сүүлийн нэг нь буруу байна. Окей, өөр үү. За, энэ төшөө. 3 хэрэгтэй үлдлээ. Наа цифр ч одоо ямар учиртай юм бол ойлгохгүй биш байна. Энэ ингээд тоонод оруулахаар байгаа байхгүй хөшөө юм бэ? Аха. Наа чин тэгээд тоог ин чи яаж хийж байгаа юм? Таа хийж байгаа юм уу? Тоог нь болохоор зөвхөн нэг тэгээр байна. За, нэг тэгээрээ. Одоо энийг үзэнгүүд хідэн цифр нь яасан гэдгийг ахаад нэг хэлдэг өгшөө. За. Хідэн цифр нь. За. Сүүлийнх нь цифр буруу байна. А эсвэл дараалал нь тодорхойгүй байж болно. Ямар ч гэсэн 3 зөв, 1 нь буруу байна. За, тэгвэл энийг өөрчилж үзье. За, сүүлийн цифр нь өөрчлөсөн. Биш байна. А заяо. А 2 нь зөв заяо. Зөв цифр. А нөгөө 2 нь болохоор зөв хэрнэ, байрлал нь буруу гинэ. Сүүлийн 2-ын байрыг солино гэхэр чинь надад одоо 4 тэг харагдж байгаа байхгүй юу? Тэнгүүд цифруудыг л бол 1 тэгэл солиж болж байна. Тэнгүүд сүүлийн 2 нь хоёулаа угаасаа тэг байсан юм чинь. Чи сая хийхдээ хэдий хийсэн? Хэд гэж хийсэн? Сая хийхдээ бол хамгийн сүүлийн оронд 1 гэж хийсэн. Одоо сүүлийнсээ 2 дахь оронд 1 гэж хийлээ. А тэг. Бас буруу байна. Тэгэд сүүлийнхэн тэг болгосноо. Тэг угаасаа байгаа. Аа. Тэгвэл над чинь сүүлийнх дараал гэж байхгүй юм байна л да. Над дээр ирж байгаа бол би одоо нөгөө нэг 200, 200
буруу гэдэг байгаа штэ. Тэр нь болохоор эхний 200 сүүлийн 2 нь буруу гэдэг юм тийм биш. Ямар ч хэлсэн зүгээр 200 2 нь буруу юм байна. Гэтэ одоо дөрүүлээ зүв заяа. Гэтэ хоёр цифрийнх нь байр солигдсон байна гэж гарч ирээд байна. Одоо дөрүүлээ зүв мөртлөө хоёр цифрийн байр солигдсон. Окей. За тэгвэл ингэж үзье. Аа бол буруу байна. А толцоо. За. За хагтцсан. За. За чатын уншиж чинь. Find the mule on which they planted the hit list. За. Окей. Вагон 4. За дөрөвдөх вагонд байгаа нөхөрт энэ нэг файл нь байгаа юм байна заяа. За чи дөрөвдөх вагон руу явчих. Хамгийн арын вагон. Окей. За би хаалхан оолаа. За би энийг буцаагаа цойжлчих та нөгөө нөхрийг цойжлноо. Хаашаа л яваад байгаа юм бол доо би одоо. Encrypted file гэсэн юм байна уу? Харагдахгүй нөө. Вэ? Аа би энэ чи ороод задлах юм байна. Аа за байж гараа. Аа ингэ задлах хэрэгтэй байсан юм ба шүү дээ. Чатаар явуулсан файлын чирх гэсэн юм байна. За. Партнераа хүлээж чинь гинэ. За. За. Ой. Би дэше доош юм байна. За одоо иймэрхүү юм ийм бол бит 2 боллоо. За IP 100. Дэш өгшө. Хуй. Яа! За хайла. За. Хуу. Алло. За одоо улам л хэцүү болох нь ойлгомжтой. Аа. Дэшлэр өгшө. Уу. Яа хитэрц. Яа. Энэ ямар зү юм хаггүй. Баяр зогсчдаг шүү. Загсчихлээс. За наа. Яаж залах юм бол та. Яа, эсвэлийнх нь юу юм болоо. Ээ. Үй, хөө яаж арах юм бэ? Үй. Дэш. Үй, бичгэрэ. Яах юм бэ? Яах юм бэ? Зац. Дэш гол руу нь гарах байж л тээ. Тийм байна. Эйг. Эйг. Аргачлуулаарай. Одоо ийшээ. Ишээ. Ишээ. Ари. Яа. Яа. Вас э? Зооч шүү. За. За, файл окей. За, ийм IP-тэй хүн байна. За, би одоо пассенжеруудаас би IP-гаар нь олоод ямар хүн гэдгийг нь олоод өгье заяа. За, окей. 140 187. Сэрчлээ. Чук. Яарэд гинэ. А, хоёр хаан аппликейшнтэй эрэхтэн хүн заяа. Metro Rail Prime Church of Heaven. Metro Rail Prime Church of Heaven гэд хоёр аппликейшн дээр хэрэгтэй юм. Олоо наацаа шүү. За, наадхаас наад нөхрөөс нэг файлыг авах хэрэгтэй хаа. За, окей, би хаад кодыг ран хийлээ. За, яаж вэ? За, 103 буруу. 103 буруу. Аха. За, ингэчээ. Хөй. Ва! Хөй. Вирус өтчлээ. No, what? Вирусыг анализ хийнэ. Вирус төчлөө. Очоорой. Энэ баахан сурчлаарыс юунад гараад ирлээ байж гараа. Адир дилетлэх юм уу? Аа, бүгдийг дилетлээд. Бид яасан ч гэсэн гарч ирээд өгшөө. Аа, хоёлаа юу яхих юм бэ? Аа, warning гэсэн. За, яг нэг вирусны төрлийг хоёлаа их л устгах юм байна зөө. За одоо тэр нөгөө нэг ер нэг постертай нэг эмхтэн хүний зурагтай вируснууд байна шүү дээ. Тэднийг их л устгах юм. За эхэлсэн шүү. За устгацгаа. За болцсон. Одоо нэг нүдний шилний зурагтайг. За эхэлсэн. За устгаж байна. За устгаж байна. За одоо үлдсэн. За үлдсэн одоо үлдсэн юм байна. Яг ижил тайпны вирусыг хамт та зэрэг яхах хэрэгтэй юм байна. За вирус клинет. Huh? We went all out to keep intruders off the mule. Try again, but be careful. Боломжтой агаа гинэ. За, окей. Гурван өргсөн. Хөш, detection гинэ. Нөгөө нөхөр чи яваад. Running is not good. I'm still picking a connection blah blah blah. Дөрвлөө явж гин. А? Дөрвлөө явж гин нөгөө хчин. Одоо л үү? Дөрвлөө. Аха. Нөгөө нөхөр чинь төрөний брендинг гэж нөхөр чинь чи харагдахгүй нэг газар эвтэхэн л байх хэрэгтэй энэ да. За би ингээд аа за. Аа за. Нөгөө нөхөр чи ороод ирсэн.
Оо, нав хараад ачлаа. Намайг харахгүй байх хэрэгтэй юм байна. Би яаж нөгдөх юм болоо? За, нөгөөх чи хөдөлсөн. Аа, чи бүр мухарт нь очиад өгч хэвээр одоо багааныхаа бүс төгсгөлд. Энэ хойдлын юу онгохгүй юу? Онгохгүй. Бүр толчих, толчих. Детектлэх би бүр детектлэх радиус гэж юм байна. Тэрэнд нь арай хүрхгүй гэж магадгүй юм байна. Ярч болцоод. Чи наа найж үл. За. Шаад өөр тийш хараа зогсож байгаа. Аа за. Радиус нь арай өрсөнгөө. За. За. Нөгч нь. Яг оо. За чи радиус нь хайх юм шүү дээ. Суудсан. Аа радиус байхгүй. Нөгөө тийш өөр тийш хараад байна. Боон зогслоо. Буучлаа. За одоо хакт гавц. Одоо нөгөө дөрүн кодо. За. Ака дөрүнийхээ дахиад хийгээд үзье. За одоо яаж нэг. 3 зөв 1 нь буруу. 3 зөв 1 нь буруу. Аа. За минутын хугацаа үлдсэн бай. Нөгөө файлаа татчих гээд байна надад хүрсэж байна. Одоо яаж нэг шүү. Яг хэвээрээ 3 зөв 1 нь буруу. Одоо 2 зөв 2 нь буруу болоо явчлаа. Одоо 30 секунд үлдлээ. 3 зөв 1 нь буруу. 3 зөв 1 нь буруу. 10 секунд үлдлээ. 300 нэг баг. Хэвэрээ. 300. За, эхлэ. Нөгөөх чинь бууцсан байгаа, шууд эхлэ. За, окей. За. За. Дөрвөлээ зөв, хоёр нь байрлал нь буруу. Хоёр нь байрлал нь буруу. Аа. За. Дөрвөлээ зөв. Хөө. Окей. За, за. Одоо яах вэ? Одоо яах вэ? Одоо яах вэ? Ран гинэ үү? А? Хаша. Вэ, файл. Аа. За файлын а замаас нь хулгайлж байна. Сайпер руу явах гэж байгаа файлын замаас нь хулгайлж байгаа байл. Хулгайлж байна. Хулгайлагдсан уу? За, хулгайлагдсан. За. Окей, бид тэр хүнээс олдлоо. За, харих цаг боллоо гинэ. Оо. Хм. Чом шоу. За, нөгөө ирч хоорондоо хэрэлдэт үнсэн. За галт эрэг бүр амар хурдлчлаа. За хакертчлаа. За урагшаа бүр зүтгүрлөө нь яваарай хөө. За явлаа. Урагшаа явлаа. За 5 минутын хугацаа байгаа юм байна лээ. За халж ий. Хурднаас болоод. Юу вэ? Хөдөлгүүр нь. За аюул байгаа юм уу? Хөдөлгүүр. Аюул орсон болтой. Аюул орсон гэж мэдэхгүй байх өөртөө. Битээрээс хамаарч болвол энэ хүмүүсийн амьнас бол Уурлан гутлаа нөө сайбер нь уурлан гутлаа шууд хакертцсан. За электрик гал дээр. За электрик гал. За. За а юу вэ? Юу вэ? CTS 1 2 3 4 тэгээд RTD DDK 1 гэд баахан on off on off унтраачсах юм надад байна. Над дээр хараад ирлээ. А за над дээр болохоор ингээд хаана халт үсгэж явнууд нь харагдах юм бах та. За энийг disable хийлсэн чинь За CTS 1-ийг disable хийсэн чинь хурд ячв. Гурван буруу ордлого хийхээс би нэг нь хийчлээ. За чи надад л нэг юу контрах хэвтэйг нь олж өгөх юм байна да. За юу контрах хэвтэйг энэ чинь бүгд надад адилхан цэгрээр агдаадах ээ. Circuit breakers цэнхэр биш. Наа чи код total байх хэвтэй одоо нэртэй. За нэртэй. Аха гурван CTS 2 Q биш MS чи QSW мэдээгүй зөвсөн юм байна. CTS 4. За сит за наа байгаануудыг ч л би унтрааж өгөх юм биш үгүй юу? Эхнээс нь унтраах юм болоо? Буруу байна. Буруу байна. Эхнээс нь унтраах юм болоо өгшөө. За RTF 2 гэж байна уу? RTF 2 за унтрааж гин. Буруу байна. Гурулаа буруулчлаа. Яа, what? Аль нь унтраах юм бол? За. Хаалган дээр юм байхгүй юу? Хаалган дээр юм байна. Дээр юм надад байгаа юм л. Яг ослын тормсын л ажилуулах хэрэгтэй байна. За, жоор энэ шингэж яваад энэ ингэж яваад А CVK гэж байна өгшөө. CVK бэн. Унтраада. Унтрасно.
За зөв. Аа надаа хаалганг ч онгоцсон. Аа за за окей окей. 291 км цагийн хурдтай явж байна. За instructions гинэ. За би одоо чам заавар өгөх юм байна. За battery backup charge юу вэ? Brake. За 6 цоочтой хэсэг байна зөө. За. Active brake гэд. Rotate lever-уудыг эргүүлээд. За 6 цооч. За окей, 6 цоочийг харж байна. За тэнгууд биш үү? Юу байна уу? Cooling хөргөлтийн систем нь байна уу? Cooling module. Unlock гэж байна. Literal compensator, battery backup, charge regulator гэж юмнууд. Чи надад юу хэлж өгөх юм бэ өгшөө? Нэг батарейны ч юм уу одоо энэ хараа. Battery backup. За. Security log. Battery backup нь шүү дээ. Дөрөв юм байна сонголтой надад. За. Ethylene carbonate, lithium ions. Наад батарейны backup чинь дөрвөн янзын төрөл үүд юм байна. Аль төрлийнх нь вэ? Өгшөө ийм байна. Одоо надад болохоор зүгээр бүр хэд төр ийм зүгээр нэг юм 2 зураас харагдаад байна. 2 зураас аа надад 2 зураас юу яа? Барьлын. Хөндлөн болго. Босоо ёо. Хөндлөн хөндлөн хэвтэй хөндлөн. Аха. Хоёул ингэ нөө. Аха. Болохгүй байна. За эхнийх нь яг хөндлөн болго. За хоёр дахь нь яах юм? Хоёр дахь нь болохоор за уртлынхаа зүг одоо уртлынхаа баруунхын баруунхын за тэгвэл 4 цагийн байрлалтаар явж. За. Болж гэнэ. Босо. За. Unlock. За cooling module unlock болсон. За. За. Надаа болохоор одоо flash charge гэж юу ирж өгөх юм байна да өгшө. Одоо нэг хас хоёр хасах тав гэсэн юмнууд харагдаад байна. За тэгээд тэнцүү тэд гэж гарах юм байна да. Эйж. Тоогоо бодчих. Хариултыг надад хэлээд үг. За, а, station ID 4595 гинэ өгшө. 4595. Окей. За, оо. А? За. Тэгээд эхнийх нь гэх юм бол 3 гэрэл ассан байгаа юм байна. Дөрөв гэрэл асны 3 нь ассан, нэг нь шатцсан байгаа юм. Тэгээд дээрээсээ таагаар бодох юм нэг 4 дахь нь шатцсан. Хэдэн гэрэл? Нийт хэдэн гэрэл байгаа? Дөрөв гэрэл ас байх стыгийн 3 нь асчих юм. 4 integrators are lit up. 3 integrators 3 хасхныг. Хасхныг ээ? Аха. Хамгийн ихнийх нь уу? Хасхныг гэхэрч 3 гэрэл асчих гэхэр чинь. 4-өөс 3 л асчих байгаа юм байна, тэ? Тэ. Аха, хасхныг гурлаа асчих байгаа сте. Болсон шүү гэхш хариу хасхныг. За. За яа. Хууй. Окей. Аа за цаг сонгогдож байна. За over heating юу вэ? Хариу хасхныг юм биш тэ. За за окей окей. За. Одоо болохоор улаан, green, blue. Улаан, ногоон, цэнхэр гэсэн гурван хав юу байна? Дарж үзэнгүүд эхлээд улаан аа юу шахагдаж байгаа юм байна. Одоо нэг юм шингэн шиг юм шахагдаж байна. Дээрээс доош байна уу? Тэгээ дээрээсээ доош. Эхнийх нь юу нэг нэ? Эхнийх нь дээдлийн улаан, доодлийнх нь ногоон, цэнхэр гэж байна. Эхлээд алинь тах уу? Улаан, ногоон, цэнхэр ээ. Тэ. Байж та. Яна би хойлоо наачлаа. Наа чи нэр байх хэрэгтэй юм байна. Яах уу? За. Этилийн карбон. Аа яг нөө. Литиум. Литиум айн за. Улаан, улаан. Дээрээсээ. Улаан, улаан. Хоёр улаан юм уу? Тэ. Тэгээд хоёр ногоон. Хоёр ногоон. Цинхэр ногоон цинхэр. Цинхэр ногоон цинхэр. Болсонго. Болсонго. За тэгэд compound status гинэ үү? Acidic saturated. Яа. Repeating гинэ үү? Дахиад яаж вэ? Буруу хийц. Дахиад шинжилж чадахгүй. Буруу хийц. Хоёр улаан гэж тэгж их орохгүй ш төгшөө. Зүгээр нэг улаан юм болоо. Үгүй ээ, хоёр улаан байсан. За одоо улаан уу? Хивэрээ юу? Lithium ions гэж нөө. Тийм үү мөө. За тэгэд acidic saturated carosin баахан тэг өөр юм байна уу? Alkaline, malkaline гэх. Баахгүй зүгээр 3 өнгөл байна. За улаан улаан ногоон ногоон цинхэр ногоон цинхэр гэж л байна да. Улаан улаан ногоон ногоон цинхэр гэсэн тэ? Цинхэр Хавь хийгээл дүүрчээд иш төгшөө. За одоо ахаа цааш нэг гэсэн чи юу яж вэ? Аа, add drop гинэ.
Яг оо. Одоо тэгэхэр чинь хэдийг 1 2 3 Viscas гинэ. Нийт 7 2 Viscas. За. Viscas. Энэ яах вэ? Atropico. А таван туслыг нэмчихэ. 1 секундын интервалд таван туслыг хийгнэ. 1 секундын интервал аа. What the hell? Юу вэ? Таашгара. Таван туслыг нэмчихэ гэж байна. Viscas гэж байна гэдэг нь. Я! Но. Яа, цаг туслаа. Амжихгүй нэ. Энэ амжихгүй нэ. Амжихгүй шээ. Амжихгүй туслаа. Тав удаа л өнгө хийх боломжтой байгаад. Дүгхэнэ. Дэлбэр. Оо за. За, за, окей. За, за, за. 2 минут. За, дөрөвнийхөө өнгө. Эко энэ око болсон. Аа. Литий майс юу вэ? Бас нэг дараагийн бас нэг юм байгаа мөн хөшөө. За ингэж нэ. Activate the appropriate connector. За connector. За хід байна. Хід ш над дээр. За 5. Аа, түрүүний чин 5 чи энэ юм шүү хөшөө. Өгөө өгөө. За эхлээд туста. За тэгвэл if дөрөвт connector-ээс хар байх юм бол заяо. За дөрөвт тийм байна. Аа, блүүгийн насаа. За. За. Тэгэд нэгээс илүү ногоон коннектор байх юм бол байхгүй. Нэгээс илүү ногоон байхгүй. Байхгүй юу? За, хар коннектор байхгүй бол за одоо болцсон ингээд асаа да. Болцсон юм уу? Болцсон. Чам дээр өөр гарах марх юм байхгүй нөө. Өөр байхгүй. Төрнийх дээр бол за кэний насаа за одоо нөгөөдхийн энийг хийх юм бах та. Гэхдээ энэ болсонгүй дээ. Нэг л гарах боломжтой. За, тэгэд би бол цэнхрийг асаацсан байгаа. Яаж би тохирсон мэдэхгүй байна. Нэг болчих шиг болох ээ. За болчих шиг боллоо тийм ээ. Болгоод байна уу яах гээд байна. Болцсон. Ready ink гинэ. За болж байгаа хаа. 90%-аа 95 100% болсон. Дараагийн нэгтсэн. За аа одоо болохоор сэних шиг ахаад хиттэй байна. Lithium ions. Аа нөгөөч нь уу? Аа одоо 3. Lithium ions. А? Ахаад түрүүх шиг 3 байна. 3 өнгө байна. 3 өнгө байна гэсэн. Lithium ions гэдэг нөгөө юу ч юм шүү. Нөгөө нэг юм тусал туслыгэдсэн. Тэр ч юм биш өөр юм дээр оомо. Ахаад яг тэрнтэй яг адилхан байна гэсэн. Тэрнтэй гэдэг нь яг зүг юм бэ? Нөгөө коннекторсаа яриад байгаа мó? Саяны хийснийг яриад байгаа мó? Батарей backup. За, окей. Lithium ions. За. За. Хамгийн дэдлийнхэн цинхэр. Үгүй, хамгийн дэдлэг нь улаан байна. Аа за за. Эхлээд хийх дараалсан. Цинхэр хийх юм уу? За цинхэр. Бач та. Хийх дээ. За за за. За улаан нэг хий. За улаан. Ногоон. За жараа. Ногооныг шахлаа. Шахцсан. Улаан. Улаан аа. Улаан гэж болохгүй байх. За ачаа. За одоо акидик юу юу гээд нөгөө нэг төрөний вискос мискос гэдсэн тэднэрээсээ сонгох нь байна да. Алкалайн гинэ. Алкалайн. За. Дөрөв дроп хийгнэ. 1 2 3 4. За. За, тэгээ одоо хэд дэх юугаа хийх гэж байгаа лээ? Туслах хийх гэж байгаа лээ. Тав дахь хийх гэж байгаа тий. Тийм баха. За, улаа. Улаа. За, тэгээ цинхэр цинхэр. Цинхэр. Буруу юм уу? Зөв юм уу? No. Бүтэнг нь уу? No. What? Буруу байсан байна. Аш чича. За нахи. Одоо за одоо ойлгоцлоо гүшүү. За батарей backup. За lithium ions тий. Тий lithium ions. За цинхэр, улаан, ногоон. Цинхэр, улаан. Улаан хоёр байлаа. Ногоон гурав та байсан. За окей хэд туслах хийх үлээ. За яж гараа. Одоо юу гэж вэ? Alkaline гэж байна. Alkaline 4 хий. 1 2 3 4. За хийсэн. За. За одоо улаан. Буруу байсан байна. Дөрөв туслах штэ. Тэ, дөрөв хийсэн штэ. Секунд зайтай байсан уу? Секундын зайтай байсан. Зайтай гэж байхгүй штэ. Биш үү дөрөв л хийсэн тэ. Ноо. Секундын зайтай байсан баха. Анх хийсэн шиг. За. За. Цинхэр улаа ногоон. Цинхэр. Улаан. Ногоон. Ногоон. Окей. За. Alkaline. Alkaline. За. Дөрөв туслах.
1 секунд интер бол. Аха. За. За, окей. За, одоо улаан улаан. Дөрөвдөнгөө шүү дээ өгшөө. Улаан. Тэгээд улаан. Цинхэр, цинхэр. Улаан. Цинхэр. Цинхэр. Аха. За, nice. Ээ. За, хуцаа сонгогчлаа. За, шүү хуцаа сонгогч. За, энд юу гараад байна? Адрес имид идэлээ. За, энэ ч надаа error number гинэ. За, 8983. За. Юу вэ? Юусын тоо шиг тэгснэ. Доошоо босоо зураас дээр нэг хөндлөн урт илүү гарсан юутай юм. Энд ч надаа амар олон яг тэрэн шиг юм байна гэшөө. За, за 9-ийн тоо заяа. За, 9-ийн тоо. Жижиг 9-ийн тоо. Тэнгүүд 9-ийн тооны доотлын үзүүрээс нь ингээд урагш нь ингээд жоохон илүү сунгацсан. Тэгээд тэгэн дэге дахиад доошоо үргэлжлээд нэг юм болонтай. За, тий, яг бүгдээрээ тийм байгаа гэшөө. Тэнгүүтээ 9-ийн тоотойгоо яг ялгаа нь болохоор доотлын тэр нэг доотлын тэр сунгацсан нь болохоор 9-өөс хитэрсэн байна гэдэг байна уу? Хитэрсэн. Хитэрсэн. За, тэнгүүтээ доотлын тэр нэг гурлын шиг юм нь болохоор том байна уу жижиг юм байна уу? Яг л хэвэн хэмжээтэй байна. Яг юу таа. Хэмжээтэй. За, окей. Тим нэг тим гаж харагдахгүй байна. Зүгээр юм. Яг босоо бууж ирж байгаа шугамнаасаа 45 градусын налуутай гурулч үсэд. Аа, за. За, болчлоо. За. Окей. Аа, одоо LRR console. LRR console. Санийх чинь. Окей. Аха. Одоо яах юм? Malfunction fixed гэд болцсон байгаа дээ. За, энэ зүтер. За, түрүүнийх шиг юм байна шүү. Окей. Төрүүнийх шиг дээ юу шиг нэ? Манганасе. Манганасе. За, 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 за. Аха, окей. За. За, ногоо ногоон цинхэр. Ногоо ногоон цинхэр. Ногоо. Окей. Ак ногоон. Цинхэр. Аха. Дахиад цинхэр. Дахиад цинхэр. Ногоон ногоон цинхэр, цинхэр дөрөв хийсэн. За. За. За, юу вэ? Аа. Анди латет гинэ. Анди латет. Гурван туслыг 1 секундын дотор хий. Гурвыг 1 тус 1 секундын дотор огсруулах гэсэн үг. За, үлдсэн. За, тэгээд ногоо ногоон ногоо ногоон улаан. Ой, дөрөв хийсэн байсан шүү дээ. Аха, зөв. Ногоо ногоон улаан. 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 Болсон. За. За, сүүлийнх нь юу байна? За, дараагийнх нь. За, дараа нь болохоор дөрөвнийх шиг одоо нөгөө дөрөв юу байна? Аа, ихтэй болох юм байна. Эхнийх нь цагаан, хоёр улаан, ногоон. Дөрөв гэрэлтэй байна уу, тий? Дөрөв гэрэлтэй байна. Эхнийх нь цагаан. Цагаан, хоёр улаан, сүүлийнх нь ногоон. If the last connector is not green option. Сүүлийнх нь ногоон гэсэн үү? Тий. Цинхэр байхгүй юу? Цинхэр байхгүй. Хоёр дахь коннектор нь унтраалттай байна, актив хийж болох нь уу? Болно. За, хоёр дахь нь актив хийдэг тэгвэл энэ дээр нэг өгөгдлүүд нь бүгд байхгүй байгаад байгаа юм чинь хэлж байгаа өгөгдлүүд. Тэгэхээр хэрвээ байхгүй. Тэгээд доотлол нь ингээд хуп байгаад байгаа хөөе. За, red. Төрөнийхээгаа чи эхнийхээгаа яаж болгосон юм болоо? Эхнийх чинь болохоор чиний хийсэн хамгийн хойдлогоо нокаа актив болгоод асаангуудаа тэгэл болцсон шттэ. Гэтэ яа сүүлийнх нь яг яаж болсон бэ? Яаж асаасна харин. Тэнд нэг доотлол нэг тгээс 100% руу явуулдаг тийм юу байгаа аахгүй юу? За, чи дэлбэрч өглөө. Бай. Яа раа ана. За. Оо, одоо бүр юу болчлоо гэшөө? Хэд вэ? 6 алаар ачлаа. За, 6 юу. За. Зааж гараа би яа. 6. Би асууя заа ёо. За. Ногоон байхгүй нөө. Байхгүй. Ногоон ерөөсөө байхгүй нөө. Байхгүй. За, тэгвэл 3 дахь насаа. 3 дахь коннектор асаа. Улаан нэг асаа сэгдсэн. За. За, тэгээ болоо. За. Зааж гараа. Доор ээж 2 цагаан коннектор байна уу? Байхгүй. За, байхгүй байна. За, тэгээд энэ доотлох нь хувь нь яах юм болоо? Хувь нь мэдэхгүй дээ. Наад чиний л асуудал шиг энэ дээ. Надад бол тэр өгөгдөл алиг актив хийх юм л би яах юм шиг байна. За, чих юм бэ. Тэр хувийн зүудээр нь байхад нэг юм дарах юм болоо. Наад хувь чи хөдлөд байгаа юм уу? Яг даа. Тэг хөдлөж байгаа. Зуу дээр очингууд нь нэг юм дарах юм уу? Гол нь тэр хувь нь яаж болж ийнө гэшүү.
А чи өөрөө яаж тааруулж олдоод байгаа юм бэ? Тэ. Аа. За 6 байсан тий. Тэ. За яг хэвээрэл хэлгүүд ээ тий. Ногоон коннектор ерөөсөө байхгүй л 3 дахь коннектор асаа. Гурвтаа за ингээд улаан нь болохоор 4-ний нэгт байрлуулагдаж байна. 25% та Аа, бин л өсөн биш тээ. Би энэ өнгөн за хэрвээ улааны насаасан бол тэдэн хувьд нь тэрийг байрлуулах гэсэн байсан юм байна. Окей, тэр юм. За, одоо юу байна? За, одоо юуг нь хэлчих вэ шөө? ID нь болохоор 47-35. Хариуг нь хэлээрэй. 47-35. Тий, нэг нь болохоор 2 гэрэл ассан шар. Ерөөсөө л 2 гэрэл ассан байна аа. 2 гэрэл ассан. Унтралтай гэрэл байна аа. 2 унтралтай гэрэл, 2 шатсан гэрэл гэсэн. Нийт 4 байхын 2-наасаа 2 шатсан. Дээр доор баруун зүүн гэж юм байна уу? А байна. Хоёулаа зүүн талынх нь одоо шоо шиг 2-ыг хэрцэн 2 байхгүй юу? Тэнгүүтэй зүүн талын хоёулаа асалттай. Зүүн талын 2 нөө. За тэгвэл 3. 3. Аха. Нэмэх 3, эрэг 3. За. За. Окей. За тормос. За би тормос нь ажиллууллаа, дарлаа. Аа. Яй. Яй. Хитсэн басаа. Тамлж идэг шүү. За хүмүүсийг амжилттай аварсан. Аварлаа. Сайн нэг хоёр файл одоо нууц файл амжилтсан ой нөхөл юм шиг байна. Тэгээд бид нар нөгөө сайт бичсэн. Яа. За хоёлаа. Чан голж ийнэ. Хоёлаа хараанд нь өртсөн шүү. Дайсны. За битэр эвгүр гэсэн. Дайсны хараанд. Дараагийн мишн дээр би хакер болно. Яас. Чан го шүү. Утга дээр. Нийт 5 даалгавар байдаг гэсэн. Тэгээд бүтээр амжилттай 3-ыг хийчихлээ. Тэгээд цааш амар болох юм байна да. Амар болох юм байна. Амар болох юм байна. За за гайс тэгээд энэ удаагийн эпизодыг дуусгая. Бас л үнэхээр гал гарсан ширүүхэн эпизод байлаа. Хүүх, яаж ч гард нь гарчих бас л амар шүү. Улам л чангархантай. Одоо ард нь 2 даалгавар үлдсэн. Бүр чангал бахах. За тэгээд та нар таалагдсан бах лайк дараарай. Subscribe хийж хэмжээгүй бол яг одоо subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа.